Алимтай зочны одоо урилгыг хүлээн аваад хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа Самжаа. За баярлалаа. За аавыгаа нэг гоё тодтогоо танилцуулаад хоёлаа ярьцлаа эхэлье. Манай бол Хинтээ аймгийн өмнөлгөр манай өвөө маань тэр Хинтээ аймгийн өмнөлгөр сумын яриад л та тэгээд ээж хоёр маань бол яг хоёлаа хотын иргэд. Аав маань бол Монгол улсын төрийн соёлхолд ардын жүжигчин, Монгол улсын гавьяа жүжигчин. Одоо та бүхэн мэдэх бах та одоо манай эстрад урлагийн одоо томхон улсуудын нэг төлөөлөл Дашчигийн жаргал сайхан гэдэг хүн байгаа. Жаргал сайхны хүү Замлин гээд дуудуулах нэрээ тий одоо ингээд ийм сайхнаар дурсагдаж явах тэр омгшил юу? Гэхдээ яг биднүүсийн хүүхэд насан дээр байж хахад бол манай багш нар, манай сургуулийн багш нар болон 90 тойрны улсууд бол танаа аав чи ийм шүү дээ. Би нөгөө тухайд хүүхэд байсан болохоор ойлгохгүй. Тэг яг ерөнхийдөө нэг алтай ангид ороод ирсэн аавын нэр сүр те тийм нэг алхан дотнол мэдгэж байгаа юм чинь. Тэгэл ердөөсөө манай хамтлагч байгуулагдсан аав маань чүүлж тусалсан те ингээл харилцан уялдаад байхад аавын нөмөр нүүлэг бол маш ихтэй шүү дээ угаасаа. Тэр хүн хажууд 1000 хүн байхгүй байсан ч гэсэн зүгээр нэр нь байж хахад сэтгэл дүүрэг шүү дээ. Сэтгэл дулаацуулаа. Тий. Хаяахан бас аавынхаа чихийг нилээдгүй халууцуулах гадаж байх шиг. Тэгээд тэр үед яг аав чинь яг юу гэж хэлдэг вэ өөртөө ч. Би аавд ер нь амьдралдаа загнаж үзээгүй шүү дээ. Яагаад гэх юм бол би нэг буруу зүйл хийж байгаа юм л те. Жилийн өмнөөс болж байгаа цаглахгүй байсан. Аав гэхдээ загиндгүй шүү дээ. Гар үрж үзээгүй, намайг загинж үзээгүй. Зүгээр нүдэрээ ширвчтэй л. Тэр нь зодхоос илүү хэцүү. Тэгээ эцэг хүний бас тэр нөмөр нөөлн нь тэрэнд нь харагдсан болов. Тэгээд баа гэдэг ахгүй те. Нөгөө ингээд гараа зангидаад шазуур зуугаад байгаа юм. Өдөөс нүдэрээ ширвчт нь үгээр цөөлнө. Копицсан жаргал сайхан л шүү дээ. Хүмүүс бас тэгэх үү? Харин юу яагаад намайг ч нэг хүүхэд байхад бол ээжтэйгээ их адилхан байдаг гэсэн. Тэгээ одоо хөгжөрч ямар авдаа адилхан болоод байна. Тэр ямар ч таны нүдэн шиг зүгээд би бүрх малгаатай явж ирж байгаа. Хөө сайн уу жагаа. Энэ Замлин чинь одоо жаргал сайхан ааваасаа илүү хөгшрөөд ахыг харин тийм ээ. Чи болооч. Тэгээд байгаа байхгүй юу? Банк шүү дээ. Намайг ч одоо зүгнүүд ингэдэг болчиход өдөөс арх. Нэг бол ааваас өгш. Бос итгэв. Тэгээ одоо настан болсон шүү дээ би ч одоо. Аавынхаа аав нь байтаа болчиход. Манай Замлин тэгэхээр чи хідэн дүүтэй вүлээ. Нилээ хідэн дүүнэр байгаа шүү. Тэгээ тэр дүүнэр дундаас яг одоо би хамгийн яг дүүнэр дундаас бол би тэнгэрээ дүүдийг хайртай. Яг дотн өссөн битээр чинь хаяа дүүтэйгээ уулзсан хүүхэд байхдаа битээр чи хүүхдийн паркаар хийсэн хоёлаа. Олон дүүнэр сайхан өөрхөн дүүнэр байгаа. Ер нь надтай ер нь царай бүхнөх ойролцоо ер нь жоох ийм хүн хүмүүс байгаа. Урлагийн одоо авиасыг өглөж авсан. Одоо өөрөөс чинь өөр хүүхдүүд нь бий юу? Байлгүй одоо манай тэнгэрийн дүү чинь одоо хөгжим бүжгийн хийлээ ингээд төгссөн шүү дээ цаа чинь аюулын мундаг болон цаачтай өөр данш мэрэгчлэр явахгүй байх шүү байна. Давсар сонсгонэ. Тэгээ сүүлдүүд бас нэг уулж амжихгүй л завдлгүй л байгаа. Одоо аргач өндөө би ч 50 гараа явчлаа шүү дээ. Тэгэхээр чинь одоо тэнгэрийн дүү чинь баг 40 гараа явчлаа одоо. Тэгэхээр чи одоо тэгэл нөө тустай амьдралтай яг хөө тэгж байгаа нартаа нэг сайхан өдөр тэгээд хоорондоо уулзцаагаад тийм гоё одоо тийм. Энэ нэрийг яг анхын өгсөн сүнс гэдэг бол өөрөө бас л их тийм сонсголонтой. Сүнс амтлал бол яг хөө 1991 онд байгуулагдсан. Тухайн үед чинь би чи өөрөө тустай мөнгөн жигүүргээд хамтлагтай манай ангийн ундрах дээр нэг тустай хамтлаг мөнгөн жигүүргээд манай нь бол хавгаа отгоо эднес чинь биднээсээс 2 насны ах штэ. Сүнс амтлагтай чинь биднээс 92 онд нэгдээд 2 өөр бүжгийн хамтлаг нэгдээд тэгээд орсон. Тэгээд яг сүнс гэдэг нэрийг үерхэл гэдэг охин. Манай нь отгоо хавгаа ангийн охин өгсөн байхгүй. Тэгээд яг 92 онд биднээс манай сүнс амтлагч анх бүжгийн хамтлаг байгуулагдаад 10-аад хүний гишүүтэй. Тэгээд анх яажсэн та. Тэгээд би чи Австрид сургуульд яваад тэгээд дараа нь Солонгос руу яваад ер нь ихэнх залуу насаас гадаас олон жил болсон л доо тий. Австрид ямар сургууль юуны чиглэлээр? Би ч урлагийн сургууль, моцтын сургууль байсан шүү дээ. Яагаад төгсөв вэ? Үгүй тэгээд нэг хүүхд залуу байсан болохоор тэгэл нэг нутгаа санагалзсан хажуугаар нь тэгэл нэг димээс илгүүцээл тэгэл сахилахгүй л байхгүй. Тэгээд нэг юм тууштай байж чадахгүй. Тэгэл жил өрөхгүй хугацаанд үсэг байж байгаа хилний курсээсээ бараг тэгээд сургуулаа хэлгүүрээд байсан. Баахан зардал мөнгө болоод явчихж байгаа юм чинь. Манай ээж надад нэг 5 шатны 3 өрөө байр өгвөл тэрийгэ зараал чинь тухайд ч бараг 5 сая төгрөгөөр зарсан юм.
Тэгэл тэрийг зараад яваад гэж байна. Одоо тэр сургуультай төгссөн байсан бол Яа, тэгвэл юу вэ? гэж боддог. Бодсон шүү дээ. Харамсан шүү дээ. Тэр чинь одоо энэ тэмцээж өгöd байгаа нөхдүүд чинь бол яг урлаг суд чиглэлээр ганц гэж байхгүй шүү дээ. Бүгд л нэг дуулсан болтол ганц хоёр дуутаар нөхдүүд л тэгэл хүн шүүгээд байж идэв. Би хэрэг урлаг суд чиглэлээр сурсан байсан бол жинхэнэ шүүхүүд чи би байхгүй. Та сургуулаад үргэлж одоо ягаас цаашгүй болчихлоо л дээ. Тий. Яг хэдэн жил сурсан? Жил өрөөгүй шүү дээ. Өдөөс яг хэлнийхээ курст явж байгаа л эхний нэг жилдээ хэлнийхээ курсыг дүнгийн дангаа суралцж байгаа л тэгэл үедэл тэгэл Монгол руу буцаад ирж байгаа юм. Гэргээтэйгээ анх яаж танилцсан бэ? Гэргээтэйгээ бид хоёр чинь дүнгийн Солонгост очисон өнөө хэлсэн шүү дээ. Баахан Филиппинууд манай их нарыг найраад тэг 5-6 өдөр болгоо ирнэ. Тэгээ манай их нар ч яг манай гэрээ сошиал хурш байхгүй. Тэгээ нэг өдөр нөгөө гаруудаа чинь золдож байгаа. Тэг гэргийг болоо. Баахан Филиппинуудтай тийм. Тэгвэл ерөөсөө л амьдралаа тэр чигээр нойлос гэсэн биш. Тийш яг бүх юм нойлос гэсэн. Тэгээд анхны удаа ихнэрээ болзонд байхдаа яг хоёлаа Макдоналдс дагуулж орол. Хоёлаа тэ маркет дээр хайдаа тэ гамбургер идэл хоёлаа. Яг тэгээд нэг тухайч бас хүүхд залууж үйсдэг гэж хэлэхүү тэгэл хайр газар хоёлаа танилцаад бүх юм тгийс хэлчихсэн л та тийм. Гэргээтэйгээ суугаад таар хорин нараа хийсэн үү? Хийгээгүй шүү дээ. Тэр чинь ер нь их тийм ардын аргаар гэрлээ. Тийш амар байхгүй тийм. Манай ихтэй ч надаас нэг алтан бөмбөг нэгж байгаагүй, би ч үгүй гэж бодож байгаагүй. Дээрээс нь тэгэл тэр чинь 20 мэрч залуу байсныг хэлэхгүй залуунаас хийх нь бас нэг Солонгостоос өнгөрсөн. Тэгэл ерөнхийдөө тэгэл хүүхд төрөл тэгэл хоёр хүүхэдтэй шүү дээ. Сая өвөө болсон тийм. Өвөө болох мэдрэмж. Гоё шүү дээ. Нэг жоохон ялцсан. Би чинь өөрийнхөө зээдээ аимштай. Одоо хөргөн мөргийн эднэс өвдөж сангахаар гэх юм бол тэр итгэхгүй юм жоохон хөргөн шүү дээ. Өөрөө нөгөө хүүхдийг аваад эмдэг твтэн. Тийм манай гардаж зээгээ одоо гардаж яадаг. Эмчтэр хүүхд надад их хайртай зүйлчдэр залуу хөвөөстэй зээтэйгээ хойлохроо байж идэв. Зээгээ өөрөө харж ичиж сэтгэл омгоо. Тэгэлгүй яхад. Одоо манай хоёр хүүхд дандаа миний гараар ирсэн шүү дээ. Одоо би эцэгхийн хурал болно гэж би л очин скул боловсон би л очин хүүхд эмдэг твтлээ гэх нь хүүхдээ аваад би л твтэн. Ер нь бол яг бигээр өвчлсөн л дээ би. Бардам хэлэхэд. Их гэр амттай юм шүү дээ би чинь өөрөө хоолоо чинь ээжигээ 7 жил сахилаа. Ер нь бол гэр орны цэвэрлэгээ хог асгах. Ер нь Афган төрлийн нэг бол голцоо би хийжөө. Ичгүй энэ дээр бол. Миний өөрийгөө сайн эцэг байсан бодоод боддоо шүү дээ тий. Сүүлийн үед сүн самтлаг миний мэдхийн 2-3 тоглолт хийх шиг болоо замлан л харагдахгүй. Бусад нөгөө отгоо зулаа эдэргээд ирээд ах юм тий. Тэгэд яг та нар хооронд бас юунаас болоод бас ингээд яг гол хүнээ тэд нар алдчихваа гэсэн биний бас харуулсал байдгийг үзэгчд гэсэн баг тийж боддог баг. Яг манай хамтлагийг бүрэн бүрэлдэхүүнээр хамгийн сүүлд 20 жилийн 11 онд хийхгүй. Тэгээд Солонгосоос хурж ирчээд 11 онд 20 жилийн хийгээд тэгээд тэрний дараа яг хамтлагтайгаа явж исэн л та. Тэгээд Номитаас тэр манай дэгийн ихтрийн биеийн муудаад тэгэхэд нөө мартаж шууд тоглолт болоод тэр баг хамгийн сүүлийн тоглолт болсон. Тэгээд тэрний дараа Крокус дээр нэг ирчүүдийн баяр гэдэг тэмдэглээд тэгээ яг нөгөө жоохон мөнгө төрний жоохон асуудал байсан л та. Тэгээд баачка хариунах шийдвэр чинь орж дуулж ганц дуулчаар 5 сая төгрөг аваад явдаг. Тэгээ бид нүс хамгийн гол манай сүнс дэгийн мигийн бид нүс ч өөрснөө бараг 10 дуу тэр тоглолтыг базаалаа гарч байгаа. Тэгсэн нэг хэдгээр жоохон төгрөг хөрөнд уурлаад хамтлагаас гараад ирсэн байхгүй. Тэгээ жоохон мөнгө төгрөг өгөө авцаа байсан юм аа тэгээд нөгөө ээж манай ээж чинь тухайн үед цус хараад би чинь ээжигээ айлын ганц хүүхд болохоор чинь нөгөө ээжигээ сахин мөнгө төгрөг хийхтэй болно тэгэл чи памперсны мөнгө за тэгэл нөгөө им тариагийн тэгэл би чинь ажил хийх ямарч боломж байхгүй ээжигээ сахдаг юм чинь тэг ямар их нэрээрээ ямар ээжийнхээ салтаас нэг угац өрдүүлээд айлтай шүү дээ чи бүх асуудал болно. Тэг яг нөгөө тоглолт хийгээл мөнгө төгрөг орж ирэх болгох хүн чинь уурлаж шүү дээ. Тэгээд би хамтлагаас өөрөө гараа авчихгүй. Тэг хамгийн сүүлдээ Крокус дээр нэг тоглолт хийгээл отгоо дуудаа заа би хамтлагаас болио та нартай ингэж цаг алдаад байх юм байхгүй. Цаг нар өдөрч үзүүлэх ээжигээ загсан чинь байхгүй. Тэгээд хамтлагаас гараа авчихлаа. Тэрнээс бол тийм нэг амар хүүхнүүд ингээд болдог би. Чи өөрөө миний дууг ингээд бас тэ ингээд яг гоё миний нэрийг дурдаад бас хичнээн би хамтлагаасаа гарсан гэсэн дурдаад ингээд бас дуулч чивэл зүгээр байна гэд бас их
чи юу нэг жоохон шудрах талдаа хатуухан өгнүүдийг бас нилээдгүй бас шууд хилдэг штэ тий. Тэгээ энэн дээр бас хавхгийнхан жоохон зэвүүцээд идэг юм уу? Эсвэл манай замлаг хитрхи их одоо харих хууж бор дарсанд орж бас агсан сохтуу тавиад идэг гэж бас тиймэрхүү маягаар яриад идэг юм уу? Одоо ямар учиртай юм бол тий. Юу яг вэ энэ улсуудын ойлголт жоохон буруу байгаад байгаа ч юм л та. Тэр нь юу гэх юм бол намайг насаар хайрах утас гэж яриад байгаа. Тийм ээ. Би насаар хайрах утас. Тэгэхгүй юу? Гэтэ үгүй. Юу гэр бүлийн асуудал гарсан жилийн өмнө. Тэгээд мэдээж гэр бүл салалт бол ерөнхийдөө хоёр янз явагдаж байгаа хэрчүүд тууд. Тэр нь одоо юу гэх юм бол хэсэг бүлэг ирчүүд ихнэрээсээ салчаад өөр хүнтэй суугаад сайхан би очдөг хөхгүй. Өөрийгөө татаа авчдаг. Миний төрлийн усууд тэгэхээр гинтийн зочилд орчиж байгаа. Нэг өсөндөө би ихнэрээсээ сална гэж бодоогүй байх чинь тэгээд бол даашнд орчиж байгаа. Яг тэгээд ихнэрээ салчаад гудамжинд гараад буудлаар хэсэл гудамжаар явж байхдаа нэг согтуулаа хийсэн чинь хүмүүс намайг насан туршдаа уулзсан юм шиг бодоод тэгээд яг энэ бол миний буруу л да согтуулаа хийсэн. Гэхдээ яг бодит үнийг гэх юм бол одоо миний иргэн тойрныхын бүгд хийлээ л те найз нөхдөд одоо хамаатан зат хийднээс бусад улсуудыг бодох юм бол би чинь жилийн өмнө нэг сардаа баг үгүүдээ баг үлрэлдээ нэг уудаг гэсэн юм шүү дээ. Тэгтээ уугаар арх хөв гэн хаяад пи вино вайн те виски татчихдаг байсан байхгүй. Гэр бүлийн асуудлаас болоод яг жилийн өмнөөс бол унаасаа гэр орноосоо одоо гарцсан байгаа үуч яах юм тийм ээ. Уугаас харахгүй болчихж байгаа юм. Гудамжинд даарна, буулд ороод сэтгэлээр унах юм. Яг тэр лайв хийчээд яасан чинь буулд байсан байхгүй. Тэгээ лайв хийгээд буулд ингээл байж исэн чинь манай нөгөө хин наран тунгаа шүү дээ зодооны. Зодооны одоо UFC-г одоо аймагтай цаа чи тий Монголын чемпион. За. Цаа чи над руу 350 мянган төгрөг шилжүүлсэн байхгүй. Мондагчтай цаа чи. Тэгээ нөгөөдгөр нь буудал авчаа байж исэн чинь игүүр чиг юм. Тэг хурдж ярьслага авсан чинь нөгөө хин ажилтгуулийн төвийн нөгөө кампат дарга нөгөө гант тулга юм шиг нэг байцдаг. Нөгөө ТV-ийн нөгөө манай бадмаа шүү дээ. Тэднээс яриад тийш гэнэ мөрөөл биеийн нэвтрүүлэгт оруулна гэдэг. Тэгээ ажилтгуулийн төв дээр авч хитүүлээ. Тэгээд сүгэлдэж юуж болцваа бүү. Ингээд яваад солиор үлсэн шүү дээ. Нэг мэдсэн чил ингээд телевизэн ярилцлаганд орсон. Аавч одоо болооч ээ. Тэр гэл ингэсэн урлагийнх нь бол доор нь бол маш их комеди чижсэн тий. Аав бол муу чимээг баалаа гэсэн шүү дээ. Мэдхгүй яасан байгаа бүү. Би одоо яг харж ирсэн улсууд гэх юм бол эхнэрийгээ харж ирсэн. Тэгээд хүүхдүүдээ харж ирсэн. Тэгээд аавыг харсан тэг чимээг. Харин яг энэ үдээр чинь хин төгсөө хастай. Йоо. Өстө чинхэн мужик юм. Одоо өртөөр их холбоотой яг төрсөн ах トゥ угийн холбоотой гэдэг шүү дээ. Яг ингээ манай энэ урлаг дундаас ер нь сэтгэл сайтай өгөх юм бол манай төгсөө ах байгаа. Ер нь бол яг чинхэн ир хүнийг өөрөө зугал босоод үжсэн те. Нэг хүнийг наануу цаануу гэдгийг хараа сурцсан болохоор өөрөө ингээ хүнийг ойлгодог. Тухайн үед ихнэр чинь одоо ингээд мэдээж яг гудамд хараад лайв хийгээд ингэж яхад ядаж нэг ханаа одоо болооч гэдэгтэй бас үгүй тэгээггүй шүү дээ. Ямар ч юм яг тэгээд тухайн үед чи шүүх хурд мөрд бас явчихсан. Шүүх мөхт навагч өгсөн гэрэл бат цослуул ингээд. Яг хөө тэгээд улсууд бол яг надад буруу хөх байхад. Гэхдээ овоо сууг шаардлагаа юу ч хөгчээр ихнэр хэрвээ ингээгүй байсан бол би юу гэжтэй ингээ явах гэдэг. Чи хүн ямар ч ирэх сэтгэлээр унах шүү дээ. Тэгээд заваартаад яваад хүчин бол тэгэл одоо ганцаараа ямар вэ? Одоо ганцаараа гоё шүү дээ. Ирхчүүлээ би ирхчүүлээ би уучин амар тийм баригдмал өгч байсан. Хүүхдүүд хоолунд ажил төрөл би ч амар олон ажил хийдэг шүү дээ. Ном бичин, дуу зохион, аяа хийн, дууга дуулна, гэр орны ажил, хүүхдийн хичээл сургууль янз бүрийн байсан л да. Тэгээд бүх зүйлийг амжуулна. Яг ээжийг цусараад 7 жилийн хугацаанд эрдөөсөө ямар ч ажил хийх нөхцөлгүй байхдаа би 3 шиг ном бичсэн. Тэр 3 шиг номоо бичээд хамгийн сүүлд нь бодрол номоо хийчээд түрүү жил автор эрдэнэчний бодрол номынхаа нийлтийн тоглолтоо хийчээд ер нь бол завгүй байсан л да. Улсууд яг энэ тухай мэдхгүй юм хийж үн гэдээс харахгүй анзаарахгүй. Ариг буугаад ингэсэн чинь түүгээр буруу хинээс хайх вэ гэдэг асуултанд юу гэж хариулах вэ? Яг энэ эрдөөсөө би ийм л хүн энэ өөртөө бодоод хэлээ. Хитрхийн амьд төгс байхыг хичээсэн би. Амьдралд сайн хайн, сайн аав, сайн найз,
амар баг зүж амьдсан ба шүү дээ. Гэхдээ яагаад нэг өдөр би эцэг эхийн хурал болоход нэг удаа тасалж болоо юм бол. Эхнэрийгээ чи очиод суралцсан сууж хийж болоо юм бол. Гуцаалж түүх зөх шаардлага байхгүй юм шүү дээ. Зөв. Тий. Тэгээд яг арх уудаг нь бол миний буруу. Эхнэрээс салчаад арх уухгүй эсвэл би нэг өөр хүн дагаа яваад амьдрал амьдчих л байсан шүү дээ. Намайг наашир гэсэн хүүхэн зөндөөл байсандаг, огтуд зөндөөл байсандаг. Тэд нэг шулуусаас салаад нөгөө шулуустаа суумаа. Бас хатууг хэлэх юм бол тий. Тэгтээ яг нөгөө бас нэг хүн бас нэг 20 хэдэн жил амьдэрсэн хүн болохоор ч бас сэтгэл хорогдоод байгаа. Иргэчих болов. Тий, яаж гол гэдэг. Тэг яг төдөө дөрөв шүүгээр ороо салцсан болохоор надад тийм хорогдоод ах зүйл байхгүй болсон л дээ. Яг за бүх зүйл ойлгомжтой. Охин маань тустаагаараа явцсан, нас бинд хүрсэн. Манай 9 дугаар ангийн одоо хүү маань бол мэдээж ээжигээ дагаа шүү дээ. Тий. Тэгэл одоо мэдээж ээжигээ дагаа. Одоо л ихчдэг болж ийхэн мэдэрч гэнэ үү? Орон дээр гуталтайгаа сайхан өвтчихээ тий. Аягаа шууд хайчиж гэн хуучиж ингээл гэтээ ороод гутлаа тайлчаад гутлаа арчаал аяг тавгаа угаагаад ингэдэг байсан бол одоо тэг шаардлагагүй шүү дээ. Бүх юм дандаа миний хичээлээ жаадаглаа бүх юм санаа зовлох болчих. Яг уу хүүхдүүд бол мөнгө төрөг асууна өгнө. За аваа тийм бэ юм бэ өгнө. Тэгтээ эн чинь яг бүх юмас ингээ олцохоор гой санагдаад байна. Иргэжүүлэг мэдээд харин нэг юмас л айж. Тэр юу гэх юм бол хитрхийн амир ингээ ганцаардлын иргэжүүлэлд автчихсан бол дахиж би нийгэмч чадах. Хүнтэй хамт амьдарч чадахгүй. Өөрийгөө сая ингээ жилийн өмнөөс ингээ арх уугаал ингээ яваад үдсэн чи ингээ надад хийж чадах юм үндэ ингээ олны дунд орсон ч байхгүй болчих. Нэг өсөндөө надад утсанд нэг карт өгч байна. Тэ одоо Nokia-ны ээж. Тэр картаараа би эдийн рүү бүгд очиж мөнгө аавна, хэмжээ мөнгөө шилжүүлнэ тэ. Түүсээ тэгмэрт ороод нөгөө карт авчихсан. Би таанад айгуул хүмүүс мэдгүй өмсөхгүй бахтаа болоо. Ихнэрээс алчаад нэг жилийн өмнөөс би одоо банкны банкны аппликейшнууд яаж үзчихээн, Mobicom-ийн аппликейшн одоо гар утсан дээр бүхэн чи ашиглаж сурч шүү дээ одоо. Хүмүүс өмсөхгүй шүү дээ. Би ууч дандаа Nokia. Дэлгүүрт ороод мах ямар үнэтэй мэдхгүй байсан. Далах ямар үнэтэй, бүүмэд цамц ямар үнэтэй мэдхгүй. Тэгэхээр гэргитэ нэг бас сайн гэргээ байжтэй. Сайн хань. Мэдээж. Тэгээд ердөөсөө би өөрөө мөнгө олохын тулд олно. Тэгэл тэр чинь нөгөө данс руу ороод энэ картаараа бүх юм надаа гар утснаас ямар ч олдохгүй. Юу ч одоо юу гэдэг дээ одоо. Тэгээсээ годамж ихнээс алчаад годамжинд гараад явсан чи ярина. Жинхэнэ утсчиг хэрэг болдог. Тэр банкны аппликейшн те. Тэнд одоо юу гэдэг Mobicom чинь заавал ч хаан банкн дээр очиж ойштой шаардлагагүй болчиход байгаа байхгүй. Mobicom дээр очиж төлбөрөө саргаан төлбөрөө төлөх гэж ойштой шаардлагагүй. Амар амар болсон юм шүү дээ бүх юм чинь. Би одоо хаанаас хүүнийг юу гэж ирсэн юм шиг байна. 21-р зуунд төрөнд ирсэн. Одоо замлан маань ерөөхдөө гол орлого юу вэ? Яг юу хийж байна? Одоо яг нэг дөнгөж сайхан би ч сая дөнгөж сайхнаас 4 сард архины нөгөө юуныхаа хордлоготой айлх имчилгээнээс гарчаад одоо бол янз бүрийн гэж байна. Дахиад янз бүрийн гэж байна. Одоо хүн хэрвээ тусал гэх юм бол гүйцчихэд нэг найз туслах юм бол гүйцчихэд хамаагүй гэдэг ажлыг хөөцөж өгөөд яаж яа. Хажуугаар нь машинаараа таксинд явж яа. Хажуугаар нь уран бүтээлээ хийгээд хүн ирэх дуугаа өгч яа те. Яг нь янз бүрийн юм хийж байна да. Тий. Сая бас уран бүтээлийнхаа одоо ашгаар машинтай болсон. Харин тийм шүү дээ. Тий. Тэгээд хамгийн гол нь энэ болцоо бас ганцаараа байхад их гарч ирэх юм боломж олцсон л доо. Одоо миний хувьд ярих юм бол бусад одоо хамтлаг дуучид бас их мундаг болж байна. Гэхдээ яг миний хувьд бусад хамтлаг дуучдаас ялгах зүйл гэх юм бол хуучин шүлгээ бичдэг гэсэн бол одоо өөр аяа хийдэг одоо дуулдаг болсон. Одоо бол цааш ертөнц их гоё болно шүү дээ. Тэгээд одоо залуучууд их гоё болж байна. Залуучуудад хөгжмөө хийх гэж байна. Тэгээд өөрөө одоо сүүлийн цоолоо дуулж эхэлж байна. Одоо боломжийг санагдаж байна. Зориглоод ингээд бас ингэ хийх чинь бас таксинд явдаг гэлээ шүү дээ. Таксинд явж хахад нөгөө хүмүүс маань хэр таних вэ? Ой яа. Балгадсан шүү дээ нөгөө анхандаа танихгүй байжгаад нөгөө дансныхаа дугаарыг ингээл нэг бол 50 гэж хилэн гол чинь гүйж 60 сайхан замлаг гэх үг. Тийш дээ. Чи альнаас гарсан монлог байна зэна. Тийм ээ тийм. Би насаараа ярих болсон юм шиг. Би альнаас гарсан дахиж уухгүй гэлтэй. Манайд хөвгөлтэй шүү дээ. Тэгээ яг дансны дугаар 60 сайхны замлаг гэдэг нэр чи их товор юм бэ тий. Аавын нэрч гоё юм, миний нэрч бас гоё юм. Тэгээд нөгөө содон нэр болохоор ингээд хүмүүсээ таних нь ялбар болоод байгаа. Тий. Тэгээд гарын тип мэд бүгэн шүү дээ.
За архиас гарсан баяр өгдөг гэлээ 5,000 төгрөг гарсан бол 10,000 төгрөг өгч өгөхтэй. Манайх чи яг тийм бас их гоё болчиход шүү дээ. Монголчууд гоё болчих. Тий харин тий хүнийг хайрлтан тий. Гэхдээ энэ согтуу одоо жагричин, гомбоочин, бүбүүчин гэдэг нэрэнд дасаад байгаа шүү. Яа гоё шүү дээ. Одоо энэ хүний амьдрал их сони юм байна л та. Тэр бол юу гэх юм бол бид бурхны зурсан зургаалт явуулдаг. Би хуучин найз нөхдүүд цаалж нийлээд их 8 ууралдаг гэсэн байна. Болоо гэр бүл салах муу шүү дээ. Үр хөвгт өмшүүлээд. Яах гэж ингэ тийм бэ? Миний иргэн тойрных бүгд цаалж нийлсэн. Тэр болгонд би амар зөвлөгөө өгдөг гэсэн чинь. Украин зөвлөн дээр ходог гихчээр өөрөө дан. Ихнээсээ салцдаг. Бүр одоо яг чиг жаргаж явах насны дээр. Гэхдээ энэ дээр бол харамч зүйл байхгүй л одоо амьдрал дүнж эхэлж гоё. Годомчнаас гараад одоо чинь жилийн хугацаа гэдэг чинь ямар ч хэсний байр түрээслэр одоо явж байна. Гэхдээ байр биш шүү бодвол. Тэгээ сайн нэг унаатай боллоо. Багаар амьдрал өөрчлөлөө л хийж үзээгүй ажлуудыг хийж үзэж байна. Бүх амьдралаа одоо шинээр эхэлж байна л та. Тий. Тэгээд яг эхнэрээс хасны дараа яг мэдээж ир хүн чинь уust. Тэр нь жоохон ингээд ганцаараа болохоор ирчлэг мэдрээд байгаа байхгүй. Зарим хүмүүс надад амар атаархдаг шүү дээ. Ямар гоё би чи өдөр болно гэж боддог. Миний хамгийн том алдаа нь гэр бүлээ бүтэн байлгаж чадаагүй л алдаа болоод байна л да. Энэ тэг яг нөгөө гэр бүлийн асуудал гэдэг чинь тэртээ дөрвөө 25 жил амьдарчлаа, 26 жил амьдарчлаа. Тэгээд яг эцсийн мөчтөрөө зээгээ хөтлөөд алхаад хоёр тал дээр алхаж явах хэрэгтэй газар ингээд нэг юм аслууд ингээд сална гэдэг чинь тий. Тэгээд ер нь манай гендрийн асуудал бий ярих гэж байна. Манай эмэгтэйчүүд маань уучлаарай. Тэгээд юу гэх юм бол манай эмэгтэйчүүд жоохон хүлээцтэй байх хэрэгтэй болоод байна. Гэр бүлийн хүчирхийллийг зөвхөн эрэгтэй үйлдэж юм шүү дээ. Яг миний харж байгаагаар тий. Гэр бүлийн хүчирхийлэл эмэгтэй бас үйлдэж юм. Тэр чинь бас араар тавилт байна. Хоёрт нь их юм бол хүн амтнд тудлаа ярьж цуурхал тараант янз бүрийн байгаад байгаа байхгүй. Тэгээд гэр бүлдээ ашигласан юм чинь эрэгтэй хүнд чинь бас буухтай их хүнд буудна. Яг эрэгтэй хүний хамгийн том алдаа эмэгтэй хүнд гар үтгэл жоохон буруу. Манай зөвлөл. Би бол зодон погонд их тааруулж тийм чинь. Яг энэ жоохон асуудал байсан л да гэр бүлд. Тэгээд тэр нь жоохон даймжсаар өнөөдөр шүүгээр салсан. Яг энэ би их нэртэй буруу ихгүй. Тэгтээ зүг эмэгтэй хүн шүү дээ тэр чинь. Байгалаасаа хүн тайрдах гэж заяагдчих шүү дээ. Биднээс тэрийг арга юм болж явна гэхээс өөрөө одоо гомдлоод яах юм шүү дээ. ертөнцийн сайхан бүсгүүчүүдийг би магтан дуулах дуртай л да. Өөрөө тэр ч утгаараа би сая Янкин гэдэг сая дуу бүтээлээ. Тэгээд ихнэртэй би буруу ихгүй. Энэ бол яахын аргагүй өөрөө бүтэн амьдрал авч үлдээг нь миний л ингэж байгаа байхгүй. Манай ээж чинь дээр хоёр ихчтэй доороо хоёр дүүтэй байхгүй. Тэгээд өөрөө айлын дундх маш царайлаг юм гэдэг юм. Манай ээж ер нь тэгээд манай хойдоо илгэний жиростой болоод ер нь бол асуу болчихсон л доо. Тэгээд би ердөөсөө болж өгөхгүй болохоор хойдлын нэг юу гэ цуслангийнхаа газараа зараад амар хямдхан зарж байгаа ч мөнгөний хэрэг бол. Тэгээд ердөөсөө хойд авраг мөнгө оруулаа яасан. Тэгэл 3 сарын дараа илгэний орд авч яг миний гар дээр нас орсон шүү дээ. Би асарсан. Тэгээ ээж тусаа авсан. Бараг 2-3 сарын дараа авчиж байгаа байхгүй. Тэгээ манай гэрт бас хэн байсан гэж манай ээжийн төрсөн манай өвөө цохор өвөө. Ир гарч байгаа. Надад 3 өвчтөй байсан. Асарсан. Би бардсан байл. Манай ах дүүнэр ч мэдэж байгаа. Хэцүү. Тэгээд чи гэр бүлтэйгээ цуг гэдэг байсан. Цуг гэдэг. Мэдээж тэгэж шүү дээ. Биднээс нэг байраа явуулчихад ээжийг тусаар авсны дараа дахиад 10 дугаар оруулын голдон байх юм байна. Гүрэн уус ээж рүү. Дийлэхгүй. Имжилж чадаагүй. Би хараа 2 байраа тоглосон ч байх. Яг л тийм чи яалтчгүй. Арга надад бэлэн байхгүй. Би дөрөнгөөс өөр оруулахаас байна. Тэгээ хоёроор эхлээд хойд аавгаа авсан. Дараа нь ээж тус хараа. Тэгээд цохор өвөөтэйгөө тус харвцсан ээжтэй байсан. Тэгээ мэдээж ээжигээ асгаад ямар гэрээсээ ирж болт юм шүү. Тэр хоёрын хэвтрийн үед ч одоо өөр яах. Тэгээд 3 өвчтөн байсан л та. Тэгээд эхлээсээ ахуулаад нэг нэгээрээ тэгээд яг яваал дууссан. Тэгээд бүгднийг ард нь гарч оршуулаад тэгээд эцсүүлт нь энэ байрандаа ингэж байгаад дэмий юм байна. Манай 13 төс аахгүй. За энэ боли ихтэй 3 хүний хөглөгцөл үтсэн утаа гэдэг. Тэгээд манайх чинь нүүд судлыг л багт 2 хүн үгэл авсан аахгүй. Яг энэ хэцүү үед хамгийн том тусалж исэн
найз нөхдөөс ахгүй амраг саднаа нэрлэе гэвэл найз нар бол бүгд байхгүй шүү дээ. Манай хамтлаг замтлагийнх яг юм хэцүү юм ч байна. Харин оршуулган дээр ирсэн. Лавга бүрч ирсэн. Гэхдээ оршуулган дээр ирлээ гэдэг яах вэ? Чинь хүний ид зовж байгаа үед нь тусна нөхөс хинч оршуулган дээр очиод 50 цаас хүртэл хинч юм шүү дээ. Хитүүдэд өлсөж байгаа цангаж байгаа үед нь ганц аспирин ч юм анилгийн авчирд өгөх юм бол хүн сэтгэл гарч. тухайн үедээ сайхан найзууд тооцууд гэж байгаа бас жоохон гомдох. Харин тийм ээ ярин тэгсэн. Одоо наад чи бүгд манаг ирээд болсон шүү дээ. Манай ээжийг нь одоо унжуух мөгийн манай гэртэл амьдардаг байсан лавга эднээс ч гэсэн манайгаар орж авдаг ээж маань аав маань ч одоо эднээс туслахын үед тустаад явдаг байсан. Тэгээ эцсүүлд нь яах вэ? Чи нэг хатуух юм ч юм. Тэгээ болно шүү дээ чи өөрийнхөө. Үсгийн үлэн ярьдаг болгож таахгүй. Юм үзээгөө. А би бол багада брэнд үзсэн. Хангалттай үзсэн. Би миний үзэв баг энэ 5 орныхаа 3-т нь алтан бүгчтэй л үзсэн. Одоо бол гэхдээ надад тийм одоо өмсөж зүүх брэнд одоо хамаахгүй болсон. Тэгээ юу насандаа бол хангалттай үзсэн. Одоо бол зүгээр цэвэрхэн тий хийх ёстой юм аа ингээл хангалттай мөнгөтэй ээж үзсэн. Дүнгийн сайхан л хүртэл хөрөнгөөр хамаг байдаг хөрөнгөө ээжийнхээ хамаг байдаг бүх юм руу оруулсан. А зарим улсууд бол тэгэл худлаа үйлсээр байгаа л оршуулж шүү дээ. Би бардам юм дээр хэлээ л дээ. Одоо чи маш олон уран бүтээл дуу бүтээж өгчээсэн шүү дээ. Тий тэгсэн. Бид нар маань одоо тэгээд Үгүй эднээсээс тусаах шаардлагагүй тий. Яг тэгвэл эднээс надад туслах шаардлагагүй. Дотны улсууд нь туслахгүй байх чинь эднээс юу гэж туслах юм бэ тийм ээ. Айгуул дотроо алгаад тушаал хийж байгаа шүү дээ. Энэ бол хатуу тэгээд яг ээжигээ ингээд сайхан бас толгойн түшээд ертөнцийн жамаар ингээд аав танхил баярлжсэн багтаа хөрхий тий. Аав Тий. мэдхгүй хажууд нь байсан биш би систем мэдх юм бол. Бас л тэгээд саналдаг багтаа хөрхий. Анхных нь хайр гэл магадгүй тий. Тий. Магадгүй. Гэхдээ мэдхгүй аав ямар ч байсан ээжийг үүсэж явж байхад нэг тусалдгүй л байсан шүү дээ. Туслах шаардлагагүй шүү дээ. Би заавал түүнээс өргөдүүлэх шаардлагагүй, тусаах шаардлагагүй. Би дотроо бодсон байхгүй. Гомдгүй байсан зөндөө. Чи амар хэцүү шүү дээ. Ингээл хоёрын хоёр хэвтрийн нэг ээж ах чинь тий хоолын бэлтнийг та дээрээс нь ингээл пампас эн чинь миний би өөрийгөө ихтэй ял гэж боддгүйсэн. Энэ чинь зүгээр миний үүрэг гэж бодож байна. Би ээжийг асрах үүрэгтэй, өвгөө асрах үүрэгтэй. Энэ бол тэгээд манай ээжийн түр ах гэж үүдэг. Одоо яг төрсөн дүү гэдэг. Түр ах бас их өөр их тусалсан. Би тухайн чинь бас машин тэргээ зарж мараад тэгэл хитүүдээ явж байгаа ч юм ах маань бас ээжийн маань төрсөн дүү бас ингээл эмдэг юм тэрээр зөөгөл те туягч байг маань бас манай тамирын ах байгаа. Манай үеийн ах л та бас их тусалсан бас. Яг ийм хэцүү үед бол ханы нөмөр нөөлөг ханы бас тусалцаа маш их шаард бас харагдан да. Эндээс юусэн ханаа ярьж өгөхгүй хаа тийм. Би тэр хүнээс яг хажууд байсан гэдэг утгаараа би нөхөс яг ингээд эд материал болон тийм юмар бол ямар туслахуудад ч өөрөө ажилгүй байгаа юм тэгэл хичээл сургуультай байгаа юм тий. Тэгэл нэг хаяад энэ хоол тийм чинь завгүй хичээл сургууль оройгоо сургууль хийсэн болохоор яг ингээд ээжийн уцаасан доороод өвөө уцаасан доороод явсан бол мэдхгүй би л санахгүй. Тэгтээ би ханийгаа муу ихгүй. Ягаад гэх юм бол яг тэр хэцүүцэн цаг үед миний хань би зөвхөн шулууг илчиж байгаа шүү сая. Гэтэ яг хэцүүцэн цагууд бол мэдээж хань байсан болохоор би ингэж явж байгаа. Хань байхгүйс бол би яах вэ гэдэггүй шүү. Айгуу сэтгэлээр бол айлг болсон. Би тэр үед ганц арх амсаж байсан амсаагүй гэж боддоо. Өмшгүй дээ. Хамгийн арх амсах шалтгаан бол энэ шүү. Ээж нь айлын ганц хүүхэд. Тэгэл өвчтөй нойдон баян эмдэг дээр асарч байв. Ямар ч энэ эмдгийнхэн бас намайг хилдэг л байсан. Би ээжигээ тэрвээ авчдаг байсан. Манай чинь тураад ицээд бүр 30-40 жил болчихсон юм. Жохон болчихсон. Тэгээд тэрвээд ингээд яг үүрх шаардлагагүй ээж яагаад гэх юм бол сахартай хамаг үед нь уурчих гээд байгаа юм чинь. Тэгэл тэрвээ явчин. Тэгэл нөгөө тэмээний чүнгийн чинь бутлаал нөгөө тэр пенсилинтэй ойлол нуруу гарна илж тойлно. Тэгэхгүй бол чи цоорол үсэх гээд байгаа. Эмчтэр үзээд гоё манай танаа ээж чистэ ямар цоорол тахгүй ямар гоё юм. Чиний л асарах шүү. Үгүй яах вэ? Тий. Тэгээ яах вэ? Тэгээд нэг тийм бол үз. Ээж тань одоо бас хүмүүс баярлаа гэдэг одоо сэтгэлд чинь үлдсэн тийм сайхан урмын хайрлж исэн хүүгээ тэрвээ нэлээд үнсэж исэн тэг чинь сэтгэлд үлдсэн юу яг тэр. Миний ээж тийш үү? Миний ээж чинь хамгийн сүүлд нь хоол орохоо байлаа. Шпризер нөгөө шүл идэх болохгүй. Тэгээд нөгөө ээж нэр хамгийн сүүлд нь манай чинь химийн шүлтэй байхгүй засаг шүлтэй. Тэгээд яасан нэг химийн шүлтэй. Ээжийн шүлтийг яриад ээж рүү амраа ингээл гэсэн. Ээж нь ямар ааж юм бэ? Энийг идсэн байхгүй. Ээж гоё байна зэнэ гэл. Тэгсэн. Ээж нь гэл явахаар нэг химийн шүлт нэг дээдлийнх нь доотлох нь таашаа орсон байхгүй. Сандраал ингээл авсан. Тэр далт өгөөд байгаа юм санагдахаар за яач вэ чи гэдэг. Тэгээд түргэн дуусан ч түргийг аваарсан. Тэгээд ээж тэгсэн чинь
одоо нэг Имраны наач харавцсан юм шиг нэг юм шиг дахиад. Наач хоёр дахь харавцсан юм шиг. Тэгээ ээжийг цаашаа нөгөө шууд нөгөө юу руу эрчимт рүү авах. Тэгсэн чи ээж болохоос миний хүү ээжтэй нөгөө гой шүлээ хийгээд явдаг хэцүү. Ээж нь босоод хийгээд. Тэгээд тэгсэн чинь Имраа руу ингээд ороод яачихгээл тэгсэн. Тэгсэн чинь иймч 300 400 бол даавар залцж байна аавар хийдэг. Тэр нөгөө дашкан тэгээд нэг хоолны газар хийдэг. Тэр инхтэй нэг бүртээ миний хүү тэнцээ очи аавны $400 байна. Аав тэр дэс амар тусалж байгаа. $400 нь аваад бүрээд ирсэн чи ээж авсан болсон. Хамгийн эцсийн үг нь шүлөө миний хүү идлээ хөөхөл. Энэ сайхан шүлээ хийгээд авах. Тэ аваад тэгж байгаа хөөхөл. Тэгээд яг тэгэхэд хамгийн яг тэр үг нь байгаа. Тэгэхээр чин тэр хүн надад хайртай гэхээсээ миний гарын шүлэнд дуртай байсан байгаа. Тий. Тэгээ аав яг тэр үг бас их сонио. Анхных нь хайр юм ч юм уу одоо бас аав зүс юм бас байгаад хараад байгаа. Сонтэй. Тийм бай. Тий. Стол зүг сонтой тий. Тэр чин иймч тэгж байгаа байхгүй. Одоо дахиад толгойн зураг авнаа тэдэнд хүрэх хэрэгтэй гэхэд би залах хүн өдөөс аав залгаж байгаа юм чинь. Аав хэрэгтэй болчихдог. Чаа. Миний хүү тэнцэн очиж $400 болж авчих. Тэгээ би нөгөө юу машинтаа ухсыг л тийшээ очиод буцаж ирээл явах юм ээж. Өдөөс ямар ч комд орцсон. Тэгэл имчтэй за одоо салахаас гүйцэтгэх гэлтэй юм. Тэгэл за одоо яахан адвокат гэдэг наач одоо баг. Хүний анхны хайр, анхны амьдрал гэдэг чи яг ингэ зүг сөвөнтэй байгаа. Аав хэрвээ тэр одоо хайшиг одоо аавруу залгаад тэгээд их сонд би одоо гайхаад идэв. Урд нэг тэгж байгаагүй мөртлөө юу? Урд нэг тэгж байгаагүй мөртлөө тэгээд салахаас гүйцэтгэх гэхэд ээж нэг хөөх хэмтэй өдөөс нь тэгэл амруу нэг ингээд яахан тоо спрей зэрэг жоо усыг л аман жоо чиглэл. Тэр манайхаж бүх цуглал. Ээжтэй зориулж уран бүтээл хийсэн үү? Хийсэн шүү дээ. Би ч ээжтэй зориулаад хайрын гээд хайр өөрөө шүлгийн бичээд аав аян хийгээд би өөрөө дуусан Чингис хааны байдрыг харамжлуу шиг хийгээд аюу өрхөн дуусан шүү дээ. Тэгээ тэрийг өлегтэй зацаж чадахгүй байгаад. Аавын аялал аюу гоё болсон. Тэгээ миний шүлгэн дээр аав аян. Ээжтэй зориулж шүлгэж бичтэй аав аян хийгээд чи чинь амар гоё тэр чинь бүр тэр гэр бүлийн тий дунг шүү. Тий харин тий аюу гоё тийм санагдаад тэгээ тэр дууга уулын би бодрол гэж нэрлсэн байсан байхгүй. Тэгээ би өөрийнхөө сүүлчийн ном ээжтэй зориулж тэр ээжийнхээ биеийн тусгал зориулж бодрол ном гаргасан юм байна. Тэгээд яг ингээд хүмүүс болохоор тийм бодрол цодролсон нэрэнд жоохон дургуул санагдахаар хайрын дээд хайр гэж нэрлсэн байхгүй. Тийм жоохон нэр болсон дээр жоохон өөр болох. Нэг аяг цайгаа хуваагаад дуусчих бас хантай болё гэж боддгоо. Үгүй одоо тэгээд яг тийм хүн бодох одоо юм дээр зав байхгүй шүү дээ. Одоо ингээд эмгтэй үнтэй ингээд тэр нэг завхар болцоод очихгүй. Тэгсэн. За энэ хотлоо даяа тараас байгаа. Тэгээд одоо ч сүүл чи бас нэг юм болохоор балгачих гээд байдаг ч боддог. Амар тийм ирчимтэй ингээд яа. Тэгээд нөгөө тэр эмгтэй хүнхээс илүү нөгөө юм руу сонирхоод байна. Яг тэгээд нэг яг тэгээд жилийн хугацаанд цааш ингээд яг ингээд яваад үзлээ л дээ ингээд тий. Яг гэхдээ болдгол юм би нэг. Хууч нэг болдгол санагдаад байсан тэгэл яг хүн болно тэг юу гинтэй одоо тэгэл баг одоо лам болчих юм шиг би ч дээ. Жаргал сайхан ачаас та охтойр хамсдаг юм шүү дээ тий. Тийш дээ аав аль хамсахгүй. Тэг би ээж өөрийг ер нь бол чихний бол халуун суулж байгаа шүү дээ. Өстө бардам бил. Харин сая ингээд согтуу ингэдгэлж байгаа алдаа болчих. Хэрвээ би ингээгүй байсан бол наа хүмүүс мэдгүй шүү дээ. Чинь жилийн хугацаанд нэг гудамжинд байсан нөгөө хамаг байдаг юм хүмүүстээ уудлах шаардлагатай байсан байхгүй. Харин тэгж лайв хийсний хүчинд манай зодооны наран тунгай эднээс одоо энэ сайхан залуучууд өндөө биш надад тусуулсан. Одоо манай ширээний тесттэй даймаа ах байна. Одоо манай энэ маскын ганц зөв хүмүүс айгүй өрөх шүү дээ. Одоо ч мөнгө явуулаад тэгээ манай төгсөө ах манай мэдээж. Энэ манай урлагийнхнаас бас мисэр улсууд тусалсан гоё улсууд. Одоо манай баяр сайхан байна кино үүдэг. Тэгээд эднээс ч өөрхийн тэгээд чадлаараа тэгээд надад үг албагүй л дээ. Гэхдээ ингээд эхчүүдээ байж байгаа тусалсан. Тэр манай хамтлагаас бостой шүү. Бардаа хэлээ. Хамтлагийнхаа чи одоо нэг одоо ерөө сүнсийг дахиад нэг 35 жил гэчүү танах. Тийм шүү. Одоо 91 оноос хойш их байгааг танах хийхгүй. Мэдхгүй сая 20 жилийн яваа гэж сайн хийсэн. Одоо тэр хамгийн гол нь мөөгийн 5-2 л одоо явж байгаа шүү дээ. Манай зулаа хамтлагаасаа болсон, отгой Америк руу явсан. Тэгээ би явсан. Одоо мөөгийн 5-2. Гэтэ тэр хоёр бас сүнсийг орно гэж байхгүй л дээ. Мэдээж энэ чинь 5 хүний уран бүтээл 5 хүний санаа сэтгэл шингэсэн сүнс бол 5-гийн үг биш байхгүй. Ялангуяа би ч өөрөө уран бүтээл хийж исэн хүн
сүнс амтлагийн дууны хэдэн үе одоо чи өөрөө сэтгэл дутгаарч концерт бол дандаа миний уран бүтээлүүд байгаа. Чавга чи тэгээрээ ингээрээ гэдэг өөрөө сошиал зүрх идэвхтэй шүү дээ манай зээл. Тэгэхэд бас ууралж уцаарлаж исэн тал би юу ч одоо болчооч дээж гэдэг. Тийм байхгүй шүү дээ. Дандаа үннийг яриад. Тэр чинь миний зохиоцсон дуу өөрөө зохиоцсон болгож яриад байна. Болохгүй шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээд нөгөө бүм таван хамтгийнх нь үгүй лавгам аваад өгчихсөн жаах шиг. Багтан дуулыгээд чи анх нэртэй байсан явж охин чамтаа болгоод үгүй лавгаач гэж ямар ч уурал гэж. Яг ямар туучим л гэдэг чинь. Охин чамтай өнгөрүүлсэн мөчөө гэдэг дуухгүй. Анхлаа багтан дууд энэ чинь чи өөрөө манай хамтлагийн 1995 онд тоглож ирсэн чи өөрөө концертийн нэг дуу байхгүй. Чиний миний лавгагийн аяхгүй. Тийм тэгэн энэ чинь дандаа хараа 14-өөс 15 насны дээр зохиогч ирсэн дуу шүү дээ. Манай хамтлагийнхны хамгийн гол босод одоо камертай номын таск фри зоноос илүү ялгаатай зүйл нь юм уу өөрснөө үгээр зохиож дуулдаг гэсэн. Юундээ ялгаа. Энэ бол супер. А тэднээс 18 нас одоо бид нар чинь дандаа хүн дандаа гаднаас авсан. А биднүүсийн ганц давуу чанар гэх юм дандаа үгээ өөрсөж өгөхөд cover баг дуулах гэсэн үгтэй хүн дуулдаг. Тэгээд биднүүс их хамгийн гол нь дуулж бүжгэлдэг. Бусдууд чинь ингээд нэг хадаас нь зогцсон юм шиг ингээд манайхан бол бүжгэлдэг. Тэр ч утгаараа амар хүнд жаам л та манайх дуулж бүжгэлдэг гэхээр тайзан дээр дэрэг дөрөнгөрөх охин чамаа гэдэг энэ өөрийн чинь бас тийм шүү дээ. Маш гоё юм сэтгэл томрогсон дуу шүү дээ. Тийм шүү дээ. Тэг чи энэ дуу чинь бараг дуулж өгөөч гэдэг. Тэгэл л дээ. Тийм. Одоо тэгвэл энийг ч одоо ингэж яаж дуулах вэ? Одоо тэгвэл дахитаас явчих тий. За тийм. Гівчний царай надад тонц биш. Гэрэл тэр тонцсон биш. Надад ганцхан сэтгэл хэрэгтэй. Намайг их охин хэрэгтэй. Найз минь чи надад хүчил. 10 жил байхдаа 51 охинд үерхчихсэн байна. Тэр болохоор яг чамтай адилхан байж. Сэтгүүлч. Одоо хүүхд байхын л одоо тий дандаа ингээд Эрдэнтийн номинд хэлмээс одоо хөтлөгч идэг тий энэ тентгийн шоу арга хэмжээний хөтлөгч идэг. Манай доотлангийн охин байхгүй тий. Тэгээд яж захта биднес чинь хүүхд байхдаа амар муудалцсан шүү дээ. Тэнгуут охин чи надаас олдоо гэл тэгээд дооны өгнөд орж ирээд тэрэндээс үлдээ дуу бодоод хувираад гоо. Ямар хөөрхий тий. Жого бацаанд. Бид чинь бараг 4-р ангиас хойш үргэлжлсэн баг шүү. 10-р анги хүртэл үргэлжлэхэл тэгэл нөгөө сургууль амьдралаа өгөлтгөл буцаах. Гэгээлэг юм да одоо хүүхд насны тий. За шинэ дуунаас хоёулаа нэвтрүүлгийнхаа төгсгөлд бас сайхан гэгээлгэр төгсгий. Янагхан дууныхаа одоо тийм ээ бас нэг батлыг дуулаад өөрчлөлтөд энэ нэвтрүүлэгтээ бас тавиад үгүй. Баярлалаа ямар гоё юм бэ. Яг энэ дээр олонгоот нөгөө панограма тавьж байгаа шүү дээ. Болно. Тэ. Чамайг би хайрдаж явна. Чин зүрхэндээ нандгэрэж явна. Чиний төлөө цогцох зүрхэндээ чимээ бүхэн ганцаар үргэлж дотож бодогдоод чамтай дэндүү би хайртай хачин зүрүүд замт чин би дуртай хэрийн цэцэг шиг чимийн амдам хан хайрам бэн янаган өдиодон жид бид хоёр амьдэрчтэй өөрийн ирэхгүй чамдаа тэгээд дасчихтэй үрдүрх хоёр мэн нэг хүн болжтэй өдрөөр чамдаа дурдаад бан
хайртай хачин зүрх замч би